За, манай хүний эрхийн хэд маань ер нь гайгүй юмнууд хийгээд байна гэж хараад байгаа. Овоо гайгүй юм хийж байгааг бодож явсан чинь тайлангаа ястааны залхуудаа тавьдаг юм байна. Цаасаар юугаар өгцөн энийг нэг хэдүүлээ цааш хялбаршилмаар юм байна. За, дашрамд дурдахад. Ер нь одоо ингээд би та нарыг нэлээд олонны бараг таньдаг болчихоод байгаа л даа. Хэдүүлээ энэ би одоо технологи л ярья даа. Би одоо их сургууль багш бас багш байсан хүн энэ үргэлжлсэн үгийн зохиолыг л болимоор байна. Одоо тэгмээр байна, тэгмээр байна, тэгмээр байна, ингэмээр байна гэ тэгье л дээ, ингэе л дээ. Тэгээ яг хаана яг юуг нь хийх юм гэдэг дээр та нар жаахан энэ тайлан илтгэл гэдэг юмыг нэг тийм хэлбэр рүү оруулчихмаар санагдаад байна. Одоо жишээлэх юм бол та нар сэтгүүлчдийн эрх ингээд зөрчигдөд байна. Энийгээрээ бол нэлээд 0 заачлаа, хамгийн сүүлд орчлоо гэл. Хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хууль явж байгаа шүү дээ манай одоо их хурл дээр. Тэнд одоо та нарын яриад байгаа юмнууд чинь хаана яа шигтээд, шигдээд, шигтгэгдээд эсвэл ерөөс ороогүй байгаа. Энийг харьцуулаад бид нарт өгөөд юм уу их хуралд өгөөд, их хурал засгийн газарт өгөөд бүр анх засгийн газар тэр хурлыг хийхэд нь одоо энэ заалтуудыг ингэж ингэж өөрчилмөөр байна гээд ингэвэл одоо та хэдийн маань илтгэл ёстой нэг амьдралд хэрэг болохоор байх юм. Нэгдүгээрт. Хоёрдугаар хэл хууль бол одоо энэ хуульд мэдж байгаа шүү дээ. Бид нар одоо нөгөө ямар нэртэй болчлээ тэр чинь эрүүгийн хууль нөгөө процессын хуулинд өөрчлөлт оруулаад явж байгаа шүү дээ. Одоо өөрийн чид явж байгаа илтгэл бол их чухал илтгэл явж байгаа байхгүй бүгдээрээ л чухал юм тавьсан л даа. Энхболдыг магтчихлаа гэх байх та. Шударга шүүлгэх хэрэг гээд. Ингээд энэ дээр бол бид нар их нэлээд ярьсан, өмнө нь ч яриад ингээ хуулинд оруулсан. Одоо тэгээ би энэ хурал бас нэлээд хэдэн жил сууж байна. Ингээд нь шүү дээ. Засгийн газрын өргөн барьсан концепцийн хүрээнд өөрчлөлтөө оруулнаа. Тэгээ шинэ юм ярихаар оо наадах чинь байхгүй. Наадах чинь тэгвэл дахиад шинээр эхэлнэ. Тэгэхээр та нарын энэ яриад байгаа юм жаахан цэгцлээд гоё болгоод их хурал дээр нэг яриад гэдэг нь байнгын хорон дээр ч юм уу яриад засгийн газар руу өгөөд одоо энэ чиглэлээр та нар бүр комплекс нэг хийгээд ир гэмээр байна. Дахиад одоо та нарын энэ ингээд тавьж энэ бүлэглээд байгаа юм чинь харахаар би бол амьдрал дээрээ тэр хонгил монгол орчин зөндөө явцсан учраас өөрөөр бүлэглэмээр харагдаад байна. Мөрдөн байцаах гэдэг юм уу тэр хэсэг дээр болж байгаа болохгүй байгаа юмнууд нь юу юм? Аа тэр одоо цагдаа тагнуул мөрдөн байцаах газрууд дээр. А дараагаар нь прокурорын байгууллага гэж одоо босоо удирдахдаа маш хэцүү байгууллага байгаа шүү дээ. Тэднийх дээр ямар юмыг нь яаж өөрчлөөд байгаа юм? Тэн дээр иргэний эрх яаж зөрчигдөд байгаа юм? А иргэний эрхийг хамгаалахын тулд яамаар байгаа юм? Та нар одоо энэ нэг би бол одоо зөндөө сонслоо. Өмгөөлөгчийг бусад нөхдүүдтэй мөрдөгчтэй юм уу бусад прокурортой ижил. За, Алтанхуяг гишүүнд 1 минут тодруулга. Анхнаас нь энэ зиндан нэг зинданд явуулъя гэж зөндөө ярьлаа шүү дээ. Одоо тэр энэний чинь энэ хуулин дээр нь ийм юм өөрчлөлт хийчихвэл болно гэдэг юм л бас олигтой гарч ирэхгүй гарч ирсэн ч сэглэгдээд байгаа байхгүй юу? Засгийн газрын өргөн барьсан юмны төвшөнд явна. Комплексны хиймээр байх юм. Дараагаар нь ингээд шүүхийн төвшөнд юуг өөрчилмөр байгаа. Одоо хамгийн сүүлд нь одоо хүмүүсийн би магадлангаар орж байгаа өргөдөл гомдол нэлээд олон хүнээс ирсэн. Одоо шүүхийн дараах юу гэх юм процесс. Тэгээ магадлангаар оруулахад хүртэл одоо нийт ялгааны хугацааны тал болонгуут магадлангаар оруулах гэхлээр энэнийг магадлангаар оруулах гэдэг нь өөрөө үзэмжийн асуудал болж хүрээд шүү дээ. Зарим нь 2 жил ял авсан хүн 1 жил болоод магадлангаар ороо явчихж байгаа. Зарим нь одоо за чинийх болоогүй байна. А чинийхийг одоо дахиад явуулна гэдэг жил 6 сар 7 сар бараг 2 жилийн гүйцээг гаргаж байгаа. Иймэрхүү одоо эрх зөрчигдөж байгаа юм дээр та нар маань нэлээд анхаарад өгөөч. Би тэгээд бас хүний эрхийн эрх.